За, түргэн анхаарлаа наашаа хандуулна. Би нэг сургалтын зар та бүхэн танилцуулах гэж байна. Удахгүй 9 сарын 10, 11-нд 2 өдрийн онлайн сургалтыг бид нар явуулах гэж байна. За, энэ сургалтаараа цөсний өтгөрлөө эмгүү анагаая гэсэн сэдвийн хүрээнд та бүхэндээ хэрэгтэй маш олон мэдээлэл болон зөвлөгөөнүүдийг хүргэх болон тухайлах юм бол бид нар цөс өтгөрөхөөс сэргийлэх, мөн цөс хэдийнэ өтгөрсөн байгаа хүмүүст хэрэгтэй хоолны жоруудыг бол хүргэнэ. За, энэ жоруудад дотор болсон хүнсний бүтээгдэхүүн нь олдоц сайтай, хүн болгоны гар доорх юм материалуудаар хийж болох амттай шимттэй ийм хоолны жорыг оруулсан байгаа. За, мөн цөсөө хөөх, цөсний урсгалыг сайжруулах зорилгоор бид ямар нэгэн сөрөг нөлөөгүй хамгийн идэвхтэй, эрчимтэй үйлчлэх тэрхүү элэг дасгалыг хүртэл зааж оруулсан байгаа. Сургалтынхаа сүүлийн өдөр бид нар асуулт хариултын цагийг оруулах болсон. Тэгэхээр энэ цагаар та өөр тулгамдаад байгаа асуудлыг, мөн сургалтаас авч чадаагүй мэдээллүүдээс гадна бусад мэдээллийг авахад зориулсан ийм одоо харилцах, хоорондоо ярилцах амьд харилцааны цагийг бас багтаасан байгаа шүү. Хэрвээ та манай энэ сургалтанд хамрагдахыг хүсвэл comment хэсэгт 1 гэж тавиарай. Би танд сургалтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэх болно.